Дөнгөж цай сэрлээ. А дөнгөж цай ч 30 минут өмнө сэрсэн л дээ. Тэгээд 30 минут хуцаа аваад 2 өдөр ирсэн влогоо эдэлж оруулчаад тэгээд одоо босгож байна. За би босоод бэлэн болсон. Одоо юм лээ. Миний ус өнөөдөр амар гоё орогдлоо. Ингээ явж байна. Намайг аав чуурсан булаа усны готлог үзүүлсэн гээл бод. Одоо сургуульд ирж байна. Угаасаа амар хостой л юм шүү. Сая манай гэх надад өчтөр минь хүргэлээ. Ингээ уур үргээд байд. На бичлэг бол Чамд ороо битээ. миний ац дөрөвгүй явтай. Яаж баахан бичлэг хийгээ юм. Надад шил надад зохгүй юм шүү. Амар том шил биш. Том юм. Тарах гэж байна. Одоо чи шууд нүдээ хараа. Одоо ингээд татсан. Би лаа авахгүй явж байна. Лаа? Лаа. Тэгээд энэ шулуунуудтай. Ока бүр үсээ задгаад ицсэн чи бүр буудгүй. Тэний хайж байгаа өгч. Өглөө би усны гутал ирсэн. За тэг яваад ингээд барай авч. Энийг барьчаач. За гадаа тэгээ бүрхэг байна. Бороо жоохон тусалж байна. Тэгээ манад очиод тэгэхэд тэгэл гарна. Лага авахгүй номд ирсэн чинь тог тасарсан гээд энэ хав. Тэгээд хаацсан шүү дээ. Намайг битгий лаа үлээл гэж байгаа юм байна л та гэдэг. Ийм лаа авах чинь. Насныхаа тоогоор ч гэж. Тэгээд малгай авах уу яах вэ? Гой малгайч байхгүй л байна л да. Нэг бол ээл сайд нэг бол бөмбөлөгтэй шүү дээ. Окей. Бөмбөлөгтэйг 17-оор ээжээ. Манай найз яг хайгаад албалцсан. Энээр л одоо ийм малгай авч өглөө. Авч өглөөч гэж. Сонгож өглөө. Тий, сонгож өглөө. Энэ арай жоохон уу? Зүгээрээ хөрхөө. Бэж, наг харал тэг өөр юм. Энэ ус мөх болоод шүү дээ. За, Оо бүр мөх болчихлоо. авч байгаа. Байж чаалээ. Танах уу? Яах ч байгаа лээ. Таашлаг юм. Та нар яах ч байгаа лээ. Би одоо юм аа. Одоо бороо орж байна. Жигнэсээ зургуул авч байна. Бид нэр такси барьж байна. Найз миний дуслах зоон тийг барьчихсан. Яа, такси ирээрээ. Цагаан сараар байна. Хай. Тэр ямар болсон юм бэ? Улаан диплом одоо он сурагчтай. Улаан дипломтой хүмүүсээс бүх. За, за гэж асуу. Тэгээ яах юм? За одоо Одоо шууд одоо тэрэнд Болдсон байлээ, уг нь болдсон байлээ. жоон дээш. дахиад дахиад Энэ анаах юм байна. Чи дуулаач. Чин ээжийн хайртай хачин муухай одтой. Хачин муухай одтой. Юу гэдэг нэ? За цаанаас миний бичлэг би бичлэг. Аль найз нь бичсэн. Одоо төрсөн өдрийн дуу тэмцээн бичлээсэн үү гэдэг. Тэгээ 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 тэгээ. Тэрийг явах гэдэг юм нэрнээсээ. Хайлаад нууш асгараад шээ. Аль би бичих ямар батай. За дуулаа шүү дээ. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday dear uncle. Happy birthday to you. Ой нүлмэстэй шүү биш. Юу тэ лээ? Тормостой шүү. Ядаргаатай. Хин бэ? Ваа биш. За мэ төрсөн өдрийн бэлэг шүү. Баясаа. Юм хүүхэн. Яг нажиг юм. Тийм ба. Галтаас юм дорж ирж байна даа. Тэс юм сууж байна. За хоёр найзын төгөл ирнэ шүү. Хоёр юм. Тийм ээ. За. Манай хүн баяжж байгаа юм. За хоёр найз баясаа. Асуу нудахгүй нь шүү. Гасаа шидэрэ. За баясаа. Яана мөрөд юм өнөө бүр. А нэг нь тэмдэг өгсөн. Биш чи тий камер руу гараад. Осроо ах байна ингээд. Би юм шиг суухгүй. Удаага. Нэг нь одоо тэгээд жижүүрт. Йоо ёо. Намайг уучлаарай. Ингээд парк явж байгаа хгүй юу гэсэн чи амар түгжээтэй. Тэгээд сая таксинаасаа буугаад алхаа явчихъя. Тэгээд түгжээтэй болохоор би тэгэхэд жет унах гэж байна. Ойрхон жет байвал аваад. Энэ харалтаа бүр тэг төсөлж ийдсэн за. За сая түгжээ тэгээ жет авах гэж үзээл аваад цэнэглээд одоо манай найз явж үзэж байна. Би Укатай яваад энэ ирсэн байна за. Одоо би бичлэг хингээ ингээ явна. За хөөе. Би ингээд сая таапа түрээсэн бохгүй юу? Нөгөө Укада жетээр явж ирсэн шүү дээ. Тэгээд Ука ингээд жеттэйгээ зүг юу яасан бохгүй юу? Хичээл рүүгээ яваад сургууль руугаа яваад тэгээд би талбай дээр үлдсэн юм. Тэгээд энэрэл Эрка юу лээ Үлзэка гурав ингээд хамт араас ирсэн ирээ гэсэн бохгүй юу? Тэгээд Шангрила дээр уулзахаар болоод тэгээд би Шангрилагийн уулзуур дээрээс нэг тапа болоо тапагаа зэнгэлцээсэн юм. Тэгээд тапагаа ингээд унаа явах гэсэн чинь гэн тогтсон ингээд хурдлаа. Тэгээд би яагаад тэгээд арай гэж унаад ингээд зам гарчсан хгүй юу? Тэгсэн чинь замаа уулна зам гартаа түрээ явж исэн тапагаа тэгсэн чинь гэн дүүрээ амар хурдан яваа. Тэгээд зам гарчлаа очиж очиж мөргөөд тэгээд би яг дээрлэх ба тэгээд зөндөө уйлаа. Тэгээд цаг байлгартай. Шингээ өгүүлээ. Йоо шил мангар. Тэгээд би одоо парк дээр байна. Яг гоё л юм л да. Бараг хөнгөө шахуу. Гэхдээ Йоо энэ найзынхаа санал шүү дээ. гэтээ би жоохон гунигтай байдаг. Тийм болохоор жоохон гуниглахгүй байхыг хичээж байна. Тэгээд өгсөн ганц л төгс өдөр болно гэж бодоод. Энэ аль дэлфинг ш. Ингээл зүгээр хөвтөд байж төхөөш. Гэтэ гоё яана. Гэтэ гоё нар гарчлаа дээ. Сая Шангрила орох жоохон дайм үүдээ гэсэн шүү гоё нар гарчлаа. Юу ч хэлээг байхад ойролцсон. Одоо чи юм юм байсан. Шат хотлоо ярьж мөртөө. Ичи. Сада баястай. Энд чи эрээг үг дуудчихтэй. Өө чи энэ доо суух. Йоо, сэлсэрсэн биз дээ. Амар юм би. Би юм уу? Миний гарч байна. Шумуул хатцсан. Гомдолтой байна. Хөдөлмөөрэй. Одоо хинжин дээр сууж байна. За одоо ингээд паркаасаа явж гинэ. Энэ гайтай охин ямар их энэ дэр хүртээ. Одоо шууд гэлүүгээ явлаа. Ийм байлаа. Амьдрал найз залуу шиг хэрэгтэй хүн байдгүй биш шүү. Баяртай. За тэгээд миний 17 насны төрс өдөр нэг иймэрхүү болж өнгөрлөө. Гэсэн таахгүй. Ах уу би жоохон тийм жоохон сонирхолтой. Ингээл 17 хүрчихдээ юм байна. Саяхан л 16 болж исэн, хүрч исэн. Тэгээд ингээл 17 хүрчлээ. Аач гэж. Дараа жил 18 насныхаа төрс өдрөөр уулзцгаая. Оо тэгэх таахгүй. Тэгээд гэртээ ирээд паркаас гэртээ ирээд гэрт манай хамаатнууд ингээд дүүнер мөнөр бужигнд агаад тэгээд явцгаасан. Нэг гоё бэлэг сэлт өгсөн хүн байхгүй. Надаа нэг ихч маань юм вест шиг юм өгсөн, нэг нь унтлагын дресс өгсөн. Тэгээд бусдын дандаа мөнгө өгсөн болохоор ийм бэлэг авсан гэж харуулах гоё болох уу? Дараа жил яг гоё хийнэ гэж бодож байна. Тэгээд баяртай. Миний 17 оноос ийм байл ийм байдлаар эхэллээ. Тэгээ 365 оныг хоногийг жаргалтай өнгөрүүлцгээе. Надтай хамт миний 365 хоногийг хамт жаргалтай өнгөрүүлмээр байвал калмэн төгөхгүй. За за тэгээд гэрт одоо томчууд маань жоохон тоглож наадаад байж гин. За тэгээд ингээд миний төрс өдрийг гоё тэмдэглэж өгсөн аав ээж хоёр доод нөөх баярлаа. Тэгээд тэр болгоо хэлж чаддаггүй аа тэгш. Тэгээд миний энийг үзэхгүй л дээ. Тэгээд тэгтээ яг хэлчихье. Дүндөө баярлаа. Хайртай шүү. Аа. Тэгээд байнга надад тусалж дэмжиж миний хажууд хамт байгаа төрс өдрийг маань хамт тэмдэглэж өөд өдөржингөө ингээд хамт байсан найзуудаас зөндөө баярлаа. Хайртай шүү та нарт. Тэгээд өдөн тэрэнд нь баярлаа. Хайртай шүү. Яг олон жил надтай хамт байгаарэ гэж хэлье. Баяртай.